Гэртээ байх хугацаанд та зөндөө хол юм хийж болно. Одоо өнөөдөр Дөлман Ньюс энэ талаар мэдээлнэ. Сэмэно Дөлман мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Өнгөрсөн өвөл Дөлман Ньюс анх удаа мэдээлэл хийжсэн бол энэ удаа жилийн дараа Дөлман Ньюс хоёр дахь удаагаа мэдээлэл хийх гэж байна. Шалтгаан юу вэ гэвэл гэртээ карантинд байгаа учраас. За тэгэхэд энэ цаг үед хүмүүс тасгал хөдөлгөөнөөр, хоол ундаар, ариун цэврээр өөрсдийнх нь дархлааг сайжруулахыг хичээж байгаа. Сошиал орчинд сонин хачин, хэрэгтэй, үзүүштэй, инээштэй гоё гоё бичлэгүүд их орж байна. Энэ хугацаанд гэр бүлийнхнийгаа бас сайн таньж мэдэрээ. Магадгүй таны найз залуу, хөдөлмөрч, хоол сайн хийдэг хүн чинь билүү? Хоол сайн хэлгээрээ. Найз залуугаар хувцсыг сайн угаалга. Эмэгтэйчүүд харин 0-ийн өрөөнд орж амсхийх боломжтой. Маш амархан. Уучлаарай, би 0 ормоор байна гэд хүүхдээ нөхөртөө түр орхиод 0 дороод дотроос нь төгжөөд 2 цаг алга болчих. Тэгээл гоё. За тэг гэр бүлэрээ нийтээрээ сайхан бүжгэлж бас болно гэртээ. Эмэгтэйчүүд дасглаа ингэж хийж байгаа юм байна. Мөн залхуурч бас болохгүй. Бас За үнэндээ хийх юм олдохгүй байх юм бол гэртээ ангиж роман итгэлж болно. Чиний эцгүй би цамцыг чин дэрлэж унтдаа. Энэ цаг хугацаанд би бас гэрээ маш сайн цэвэрлж байгаа. Цэвэрлэхнийг манд хөндлөж баг завартуулах хэрэгтэй. Хэрэв завартуулах юм бол завартуулсан өөрөө. Өөрөө цэвэрлэнэ. Манай гэрт хамгийн их завартуулж байгаа нэг нөхөр байгаа. Тэр нөхөр бол яг одоо сүүгээ гоод унтчихээн. За мөн тэгвэл дархлааг бас юугаар сайжруулж болох вэ гэвэл инээд баяр хөөр. Тайван байх, стрессгүй байх нь дархлааг дэмждэг юм байна. Тийм ч учраас маш олон үндэсний үйлдвэрлэгчид маань дархлаа дэмжих бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэсээр байна. Үндэсний үйлдвэрлэгч видео контент бүтээгчид бас энэ дунд дархлаа дэмжих гайхалтай бичлгүүдийг үйлдвэрлэсээр байна. Жишээлх юм бол Грэмикс бичлэг хийсэн байна. Месмеризм бас. Hello Bratas. Тэгэхээр миний хамар тэгээ дэрэс нь Монгол усаж жоохон онцгой зүйл тохиолдсон ч гэсэн би манд гэрте компьютерээ авчирцаа. Тэгэл юмаа эвлүүлээ суужсан. Манайх анахаа алсаа хоёрынхоо сис хоёрынхоо зураг авалтыг хийгээд дууссан байгаа. Хэрвээ та нарыг YouTube руу орох юм бол хөдөөний айлынхан бас бичлэг гэсэн. Энэ бичлэг бүр онцлогтой. Дархлаагаа яаж сэргээх вэ тухай бичлэг байсан шүү. Молпедийнхэн карантины үед аав хүү хоёр юу хийж байгаа талаар бас бичлэгүүд оруулж байгаа. Аа. Ти
хиппи топикийн бас шинэ дугаараа даруулсаар бидэнд инээдэг бэлгэлсээр дархлаа нэмэгдсээр байна. Бас YTTV-гийн шинэ бичлэг оруулж ийн оруулах оролцоо бүр ярилцлага оруулж байгаа шүү. Тэгэхээр сүүлийн үед Монголд бол энэ K-pop гэдэг сэдв бол нилээ хатуу сэдв болоод байна. Тэр энэ удаагийн дугаараар бүтэлмэн бол Singlets дүрмэг. Сайн бацхан уу? Одоо юу их вэ? Карантинаар хилүүлээ сайхан бази да тий. YouTube comedy улсын онцгой comedy тавтай цахимаар одоо манай хурал шууд хүрэхэд бэлэн боллоо. Сайн бацхан уу? Орой минь би ингээ зурган дээр өөрийнхөө дансны дугаараа бэлтгэсэн чинь манайхан сайхан давалгаалаад өгөөрэй. Бүгдээрээ аа тарга эхлэхээс өмнө ингээ аймснууд бэлдсэн байгаа. 500 төгрөг байна уу энэ аймс нэг YouTube мөрөх юм. Цаг сарын бэлгшүү гэх юм. Сайн бацхан уу гэдэгчтэй. Яг одоо Улаанбаатар хотод 22 цаг. Ингээд аахгүй. Ахнаас нь яг нэг тийм ургамлын юм шиг тэ нэг идсэн өвснийх нь хамт амтагдаад байна. Яг Сайн мэцхан үйл команд үзэгчтэй энэ 7 өдрийн weekly show гэхэд бидэн басан байна. За гээд гой төвтөндөө ингэж гэшитэн. За одоо чи болсон. За одоо би ингэ. Тинхэн дугаараа та бүхэнд хүрэхэд бидэн болсон байна. Positive Mongolia-с бид нэр бас бичлэг оруулж байгаа. Энэ цаг хугацаанд арт иргэд бас үнэхээр мундаг байна. Яаж ийнү гэхлээр гэр орноо маш сайн цэвэрлж ариутгаж гин. Цэвэрлгээг маш сайн хийж байна. Жишээлбэл нэг ихч бүр цонхоо гаднаас нугаж шүү. А та цонх угаахдаа амаараа угааж болохгүй шүү. Цонхоо зөв угаан шүү. Тэгэд энэ цэвэрлэгээгээ сайн хийсэн хүмүүс араас нь өргөжлүүлээд шоудж байгаа юм байна. Дээрээс нь гэр бүлээрээ хамтдаа маш их хоол хийж идэж цагийг өнгөрөөж байгаа. Ой! Ир эмгүй л ажилсаг хөдөлмөрч байгаа гэдгийг бас харж байгаа. А бас сониос нэрэ миний краш аа болсон бэлээ. Тэгээ краш Канада аа болсонд нь баяр хүргье. Төвшөгийн краш хараахан ээж болж амжааг байгаа юм байна. Энэ цаг үед хамгийн гайхалтай сэтгэл хөдлөм мэдэн юу эсэн бэ гэхээр яг одоо бидрэг гертэ карантинлэгдээд сууж ах хооронд нэг гайхамшигтай мундаг хүмүүс нийлээд 30 гаруй сонсогч цагдаа нарыг халуун хоолцоогоор дайлсан байна. Энэ хугацаанд та өөрийгөө бас хөгжүүлж боловсруулах боломжтой. Жишээлбэл та юу сурч болох вэ гэвэл Instagram дээрээс та олон зүйлийг сурах боломжтой байна. YouTube дээрээс бүхэн бичлэг хүсгийг мал хүснээ сонгоод сурч болно. Бага насны хүүхдтэй хүмүүс Tenukas Mom гэдэг нэртэй Instagram хаягийг дагах юм бол хүүхдэд ямар хоол ээж өгж болох вэ? Хүүхд маань юу хийдэл зүгээр вэ? Маш гоё мэдээллүүдийг мэрэгжлийн үнээс авна. Дээрээс нь та бүхэн Halunagi маань Instagram-аар зочлох юм бол ямар гоё эмхтээлэг элегантны хувцлаж болох уу дээрэс нь бас гоё соёлоодын тухай хуваалцаж заадаг байгаа. А мөн та дээрэс нь баярсаа хаахын аккаунт руу орох юм бол баярсаа хаах танд англи хэлний pronunciation зааж өгөх болно. Өнөөдрийн заасан 3 үгний дуудлага нь юу байсан бэ гэхлээр Hey good morning guys. Өнөөдрийн 3 гурлаа хайрцангаа амрахын заяа. Эхнийх нь mentor, хоёр дахь нь tutor, гурав дахь нь coach. Tutor. Японоор хэлэх нь ер нь амархан юм байна. Mentor. Энэ нь mentor. Coach. Coach. Tutor. Mentor. Coach. Тэгэхээр энэ мэт чи өдрө алган та англи хэлний яг над чиг асуудалтай буруу дууддаг бол дуудлага зөв болгох боломжийг Instagram дээр зааж байгаа. За тэгэд мэдээж make up цахим ном хүртэл бодол дангарсан байна. Наруми маа номоо танилцуулсан байгаа. Дээрээс нь та хүсэх юм бол Tomyo Memo words, hippo cards, me learn, бас mommy office гэмжлийн сайтууд бол application-ууд руу орох юм бол та хэл сурах бас боломжтой, бас өөр бусад зүйлсийг сурах боломжтой. Мөрөөд хэрэгтэй бүсгүй төрөмс байгуулга гэдэг нэртэй TBB гэдэг нэртэй group ба. Энэ group руу орох юм бол та бас эмэгтэйчүүд юуг сурч болох вэ? Хүүхдүүдэд юу зааж болох вэ? Бүх мэдээллүүд байгаа. Идрэгийн podcast дээр шинэ дугаар орсон байсан, төвшөөгийн podcast дээр шинэ дугаар орсон байсан. Эн цаг үед хот маань хөнгөө шаху нийт эн тавир маань ийм явж байгаа юм байна.
энэ хугацаанд бас урлагийнхан маань зүгээр сонгоё. Урлагийнхан маань бид нарт шинэ клипүүдийг бас бэлэг барьсан. Жишээлх юм бол заяа чи минийх гэдэг дуугаа гаргасан бол AMC амра шинэ дуугаа гаргасан. Энийг дуудлах нь яаж хэлдэг бол карантин мод гэдэг дуугаа шинээр гаргасан байна. Бас нэг шинэ дуу гарсан нь OCZ Fall in Love гэдэг нэртэй шинэ дуу бас гарсан байна. Мөн энэ гайхалтай дуу цахим орчинд түгээд байна. Айда жолооч ах миньдээ Нуцаа битгий нуугаж дээ Гэнтээ уцнаа хэлээч дээ Хаагүр ёбснаа яраж дээ Апас энэ цаг хугацаанд манай монголчуудын хийсэн Fragile гэдэг нэртэй бүрэн хэмжээний компьютер тоглоом бүтнээрээ гарцсан байгаа юм байна. Зарим хүмүүст маань хоол унднаас холоод хэцүү асуудлууд их байгаа. Тэгвэл үүнийг шийдэхэр шилдэг санаа гаргасан байна. Яг энэ санааг өөр нэг газар, нэг байгууллага, нэг орчныхан хийчих юм бол өөрт илүү байгаа ганц нэг зүйлээ тэнцээ хандивлаж болох юм байна. За энэ хугацаанд хоёр заяа маань санаачлаар бусдад уриалсан нэг гайхалтай бичлэг хийсэн байна. Энийг үзье. Бүгдээрээ карантинлэгдээд гэртээ байгаа боловч хайртай хүмүүсээ тэрхэхийн тулд цаавал гараа хариуцаж байна. Ай бүтүүлэхээр гэрчсэн ёсоо гэн. Цайчаараа хаалгаа дахиад жанрээс гатах. Дөлман ньюс маань өөрөө анх Алман ньюс үзмэн ньюсээ санаа авч исэн. Дипи топин. Модерна гэдэг ийм вакцин гарсан. Үйлчлэгээ зэвлэгээний ажилд та маш их баярлаа гэж хэлмээр байна. За тэ хамгийн сүйд нь яг одоогор өгж байгаа хамгийн сэтгэлээсээ хамгийн шилдэг зөвлөгөөг хайртай хүндээ өгж байгаа нэгэн гайхалтай бичлэг үзье. Агаар гараасан. Цаагаан үгэн байд олохгүй. Наачаа юугаар гараасан хүмүүс коронавирус үүсгэсэн. Өгчөө яхан чи. Коронавирус үүсгэсэн баг. Бид нар яг одоо гэртээ амарч явах үед өөрсдийнхөө өөр хүүхдийг өөрсдийн хаар гэр бүх зүйлээ орхиод өөрсдийгөө эртэлд оруулаад ажиллаж байгаа маш олон хүмүүс байгаа. Өмнө нь хичээл сургууль орж байгаа цэцэрлэг орж байгаа хүүхдүүд нь харах хүн байсан байх. Одоо бол бүх юм амарсан байх үед ар гэрээ яаж зохицуулаад биднийг хамгаалахаар ажиллаж байгаа юм болоо гэж би бодож байгаа. Тэгэхээр бүгдөө энэ хүмүүстэй уран гараг өгөх зүг байх. Нэр сониноос олны танил хэрхмүүд маань урлаг соёлынхан маань нийлээд лайв хийгээд ярилцлага хийгээд дууд болж байгаа мэлээ. Тэр бол надаа амар таалагдсан. Тэг өнөөдөр мэдээг нэг дуугаар дуусгая. Yeah, here we go, here we go, here we go. Let's dance, let's dance. Yeah. Дэл дүрэнгүүх охин чамай. Дэмий би хараагүй ёо. Дайвэн сэтгэлээ батжаадагүй. Танилцах хүсэл төрсөн юм
Тэр чиний царай надад бомж биш. Тэр их тэр дүнцэс сайн биш. Надад ганцхан сэг